Okay, let's go. За сайн байцгаана уу? Шинэ бичлэг оруулаагүй маш их удсан байна. Тэгээд энэ удаа би сургуулийнхаа хүүхдүүдтэй хамтдаа Япон явсан байгаа. Япон явсан бичлэгээ та бүхэндээ сонирхуулж байна. Тэгээд миний хувьд Арлын Японд руу анх удаа явж үзэж байгаа болохоор маш их баяртай байсан. За одоо ингээ онгоцны бодол явж байна. Бидний нислэг орой 8 цагийн нислэг байсан болохоор өдөр онгоцны бодол руу явсан. За тэд энэ нь болохоор нөгөө селф өөрөө хажаага бүртгүүлждэг газар байгаа байхгүй юу. Гэхдээ гадаад хүмүүс болохоор нөгөө Японых нь визийн шалгаан энэ төр гээд бид нэр өөрсдөө гейт дээр нь очиж байгаа өөрсдөө хажаага өгч билетээ бичүүлсэн байгаа. За тэг бүгдээрээ Японд очиод уулзъя гэхгүй. Онгоц нэг 2 цаг 10 минут юм уу тэр хавцаал ниссэн. Би Сөүлийн Инчоноос Токио хүртэл ниссэн байхгүй юу? Голцон дотор суучаал яг хөдлөх хичээл байсан юм шиг байна. За бууцсан Токиод буусан чинь нөгөө буух газар нь болохоор гадаадас ирж байгаа тэр одоо буудаг хэсэг гэдэг шүү дээ. Тэнд нутсан чинь ийм хүмүүс дөнгөж ирээд метро автобусны билетээ авч болдог юм билээ. Бид нар өөрсдөө авцсан. Тэгээд залгуулад бид нар таксийн цугаа явсан байгаа. Японд ер нь таксины үнэ их өндөр гэж ярьдсан билээ. Тэгээд бид нэрээ буусан бодол харагдаж байна. Тэгээд Японд очих юм бол хинхтэй одоо таксигаар биш ихтэй метро ч юм уу эсвэл өөрөө машин түрээсэлдэг ч юм уу тэгэж явбал зүгээр биш санагдсан. Бид нэр болохоор нийтийн үнэгээр сайхан тэгэл метрод бол явцсан. За энэ хэсэг нь болохоор бидний орсон буудал байна. Нэг үтэйг явсан. Бид хоёрын хоёулаа орсон газар байна. Тэгээд энэ 2-3 хоног гэхээр бид нэг хүний 200,000 вон ч юм уу тэгэж буудал захиалсан. Тэгэхээр буудлын үн Солонгостой ерөнхийдөө төстэй ойролцоо байсан. За тэгээ маргааш өглөө ингээд цонхоор ийм гоё харагдаж байна. Тэгэд хүмүүс нүглөө маш их алхах юм билээ. Дээрээс нь заагс ч ихсэн маш их урьжсэн. За тэгээ маргааш нь бид нэр бас өөр нөгөө одоо Токиогийнхоо төв рүү дөхөж буудалд орохоос учраас метро суух гээд явж байна. Асакуса билүү тийм одоо төв рүү дөхөх гэжсэн. Тэндэн буудал байрлах юм бол одоо бүх одоо үзэж болох газарлалтаа хамгийн одоо боломжит байрлал нь байсан болохоор бид нэр тэрийг сонгосон байгаа. За Японы метро янз янз өнгөтэй байсан, шар өнгөтэй, улаан өнгөтэй зөндөө сонин өнгөтэй метронод иржсэн. Солонгосын метронууд нэг хэвийн нэг өнгийн саарлал ямар л өнгөлөг үлээ тийм өнгөтэй байдаг. Тэгээ Японд ирээд бас нэг гайхсан юм болохоор бүх энэ зарлалын самбарууд нь метрон дотор юм цаасан байсан. Цаасан хэвлэлүүд маш их байсан. Тэгээд бүх ингээд янз бүрийн өнгөтэй тийм ингээд бүр янз бүрийн өнгөтэй тийм хэвлэлүүд байсан байгаа. За метроноос бууцсан. Очих газар очсон. Тэгээд би тэгээд гадуур гараад явж байна. За Японд энэ явдлахаар ерөнхийдөө гадаад аялагчид маш их байсан. Америкчууд ч юм уу тийм хүмүүс одоо тэр зүгийн хүмүүс, Америк тийм хүмүүс юм уу?
Европчууд ч гэсэн маш их байсан. Аялагчид зөндөө их байсан. Тэгээд бараг ингээд юу гэх юм ингээд олон орны хүмүүс ингээд холилдоод явж байгаа юм шиг тийм мэдрэмжтэй байсан. За бид нэр өдрийн хоол идэх чинь. Тэгээд энэ болохоор Японд ирсэн хүмүүсүүд заавал иддэг гэсэн. Тэгээд энэ нь болохоор бид нар 2 цаг лөө хүлээж аваад идсэн захиалгууд маш их уучртай байсан. Тэгээд далайн одоо юм бүтээгдэхүүн байгаа. Японд ч бас нэг гоё зүйл нь байсан мэхээр будаа байсан. Би солонгост ч гэсэн будаанд нэг дуртай биш ахгүй юу. Тэгсэн чинь Японы будаа бүр арай өөр гоё амттай. Ямар ч холцгүй ийдсэн ч гэсэн гоё амттай байсан Японы будаа. Тэгээд бүгдийг нэтсэн. За тэгээд бид нэрийг өчсөн өдөр заримдаа бороо ороод, заримдаа бороо орохгүй янз янз байсан. Тэгэхээр дараа нь би тэгэхэд бензин идэх гээд сууж байгаа л та. Бензин гараад ирсэн. Гэтэ яг бай дажгүй амттай. Гэтэ надаа солонгос их илүү гоё санагдсан. За бороо шаа гэсэн арил байсан. Гэтэ Японд ингээд барилгууд нь солонгосыг утгах юм бол айгүй намхан байд юм лээ. Тэгээд бас их гоё хийцтэй. Тэгээд Японд ч гэсэн ямар ч хог байхгүй. Хогийн сав ойрхон харагдахгүй ирнэ. Ямар ч хоггүй. Маш их таалагдсан. Нэг Uniqlo дотор байсан баггүй. Энэ эрэхтэй цамцнуудаар ингээд юм үзмэр юм уу? Ингээд чигсэн байсан. За тэгээ Японд ирсэн хүн болгоно нөгөө ламён гэдэг нэг иддэг. Тэгээ бид идчихсэн идсэн. Миний надад таалагдсан. Маш гоё амттай байсан. Өдөржингөө яваад үс хүмүүс бүршэл шалж байгаа үнсэн юм штэ. Тэгээд Японд ирээ бодсон зүйл Япон хүмүүс юу нэг зүйл дээрээс баригддаг юм байна гэж бодсон. Яагаад гэвэл энэ тэнд чор ингээ олон ингээд ирэмэр ялцсан байгаа байхгүй юу. Тэгэхээр тэр хэмжээгээрээ тэгээд сэтгэдэг хүмүүс юм болоо гэсэн бодол төрсөн. Ямар ч гэсэн Японд амьдрал одоо метронд суусан ч гэсэн ишээ явсан ч гэсэн бүх зүйл ингээд ойлгомжтой байсан учраас ер нь уучраа болоход бол нэг хэцүү бол байгаагүй. Google Map штэ Google Map ч айгу гоё юм билээ штэ. Бүх газар руу ингээд бүр ингээд алхах гიშгэх баруун зүүн эрг гэдгийг хүртэл заагаад өгчдөг болохоор айгу амар байсан. За тэгээ дараагийн өдөр нь бидэд болохоор дахиад Японы уламжлалт автобус хүмүүс үзэхээр гарсан. Тэгээд энэ нь болохоор юу байгаа штэ. Кимоно байгаа өмсөн. За тэгээд энэ болохоор мэдгүй нэг тийм хийд ч юм уу дугуун ч юм уу тэггүй нэг тиймэрхүү газар байсан. Галаад хүмүүс айгуу хэрдэг алдартай газар гээд тэгээд биш дотор нь ороогүй л дээ. Зүгээр гаднаас нь аль тарчаал тэгээд яваад өгсөн. Тэгээд энд хүмүүс айгүйх байсан. Тэгээд би энэ хэсгийг бас гайгүй. Яг хажуухан тань тэр нэг гадаа зүүлчтэй хэсэг нь үл ингээд явах ингээд авралгүй битүү ингээд хүнтэй байсан. Тэр дунд баг бибинээсээ хөөр гэх юм уу тийм байсан. Японд ч нэг ажигласан юм болохоор одоо манай Монголд болохоор ингээд айгүйх ангилалтай хаягнууд ч юм уу өөр орны хэлтэй хаягнууд аяг зөндөө байдаг штэ тий. Ер нь ихэнх нь англи дээр. Японд болохоор ингээд ихэнх юм дан Япон хэл дээр байсан. Тэгээд хэрвээ ингээд жуулчд очих юм бол
тэгэхээр энэ өөртөө орчуулж хардаг ч юм уу тиймэрхүү байдалтай юм байна гэж бодсон. Тэгээ Япон хүмүүсийг айгүй эх оронч хүмүүс юм байна гэж бодсон л доо. Тэгээд бүх хаягаа бүх юм өөрийнхөө эх орныхоо хэл дээр бичсэн байсан. Тэр нэг талаараа айгүй таалагдсан. Сая миний хэлээдсэн нөгөө эйгүү хүнтэй дээр хэсэгч нь байна. За тэгээд энэ болохоор нөгөө өсний шор гэх юм уу? Энэ бүр төрлөөрөө байсан. Хамгийн бага нэг 3200 йен гэхээр солонгос мөнгөөр 32,000 вон. Тэгэхээр монгол мөнгөөр 70,000 төгрөгөөс эхэлж байгаа хгүй юу? Хамгийн хямд юм шорно. За сая өдрийн хоол идээд гараад ирсэн дахиад. Энэ болохоор бид хэдийн очсон. Тэгэхээр Шинзао гэдэг газар байхгүй юу? За өдрийн орой хоол идэх жахшгүй наа. Тэгээ бид хэд Шибуя гэд бас газар очсон. Шибуя нь болохоор айгу олон зөвлөлчд ирдэг бас алдартай газар юм лээ. Тэр айгу их дэлгүүрүүд энэ төр зөндөө байсан. Тэгээд гадаад хүмүүс ч гэсэн ирээд дэлгүүрт ороод одоо их нутг руугаа буцаад бэлэг ч юм уу те гарын бэлэг авах айгу тохиромжтой тийм газар байсан. За энэ нөгөө Шибуягийн нөгөө алдартай 4 замын уулзуур гэдэг амар хүн ингэж гараад ивчихсэн. Би ч гэсэн дунд гарсан чинь би бол дунд нь ороод харагдчихгүй юм байлаа гэхгүй. Гэтэ Японы гоё юм над шиг намхан хүмүүс айгүйх байсан. Тэгээд би тоглоомоор манайхан ивчтэй манайхан матууд гэхлийн нэгийг тоглоо явуулсан байхгүй юу. Яалтчгүй надтай ажиллах намхан хүмүүс айгүйх байсан. Тэгээд тэр нь надад таалагдсан гэхгүй юу. Солонгостоос намхан хүмүүс айгүйх болохоор би өөрхөн намхны мэдэрдэг байхгүй. Монголд ч хоороо алдчихгүй намхан байгаад идэв. За тэгээ би тэгэхэд 4 өдөр 3 шөнийн одоо конференц болон аялал маань дуусаад Солонгос руугаа буцаж байна. Тэдний хугацаанд маш гоё олон зүйлийг үзлээ, харлаа. Дараагийн удаа Токио биш өөр хот руу бас явж үзхийг хүсэж байна. Тэгээд Япон оронд маш их баярлалаа, талархлаа. Япон орн бас их цэгцтэй. Тэгээд бас гоё цэвэрхэн, тэгээд айгүй гоё найрсаг тайван орн байна. Тэгээд миний бичлэгийг ч гэсэн энэ хүртэлсэн та бүхэнд баярлалаа. Дараагийн бичлэгээр уулзъя. Лайк ба subscribe дарахаа мартваа. Баярлалаа. Баяртай.